За. Ээ, яасан. За, бид хаус гэж байна. Хаус зарахгүй. Хүү. Үе. Ой, сайн уу. За, юу байна чи, ямар сонин хүн бэ? За, Чи энэ ха. Оо, би энэ саяхан яасан юм аа. Аа, үзэгдэхгүй болсон чи. Барилгын туслах ажилтнаар ороо юу? Үгүй чи таасангүй. Өрлөгчнөөс өөр юу хийх юм бэ? Бас таасангүй. Шавар зурагчаар орсон юм уу? Бас таасангүй. Тэгвэл шавар чи. Үгүй, чи ер нь таах юм уу? Аа. Ах дүү нар чи ярьж ярьж нэг танил талаа хөөцөлжөөд арай гэж нэг муу юм даамал болох чи айдсан уу? Чи ер нь таахгүй байна. Чи тэгээд энд юу хийж байгаа? За, чи намайг хэлэх юм бол аюул өмдөндөө яач ва, золиг минь аа. Яасан бэ хөөе? Ой хой хой хой. Үүш. Чи яаж ийна? Энэ тэгээд чиний барилга юм уу? Тийм ээ, миний барилга. Энэ балаа өгтөө уулзахаар л ингэж болчихсон шүү. Аюу, чи тайван байл та хөөе. Энэ манай ажилчид мажилчид байна хөөш. Чи тэгвэл хятадуудаас барилгын материалаа зээлээр аваад төлж чадахгүй өрөнд орж өтөнд баригдаж байгаа, тийм ээ? Хаанаас та хөгшөө. Чи яа ингэж сонсч. Одоо чи энэ бүх барилгын материалыг Монголдо үйлдвэрлэдэг болчхоод байна шүү дээ. А? Тийм үү? Тийм ээ, тийм. Гэр хороолол гэж бүгд байхгүй болно. Бүгд байранд орно. Улаанбаатар утаагүй болно. Чи бод доо. Бүх хүмүүс ийм сайхан хувийн байшинд орно гээд бод доо. За, тэр цаг чи аягүй бол жинхнээсээ өмдөндөө юу яач ва? Яасан? Зүгнэ. Үнийг за, тоглосон арайч. Аглуу арайч яач болоогүй шүү. За, ийш манай байр руу ор сонирхох уу? Үгүй үгүй. Яах юм, шууд явах юм. За, аягүй бол баларж магадгүй. Би чам гаргах.